Guangzhou Geek.时间停住，日夜不分，当天地万物化为虚有，我还是不能和你分手，不能和你分手。你的温柔是我今生最大的守候。当太阳不再上升的时候，当地球不再转动，当春夏秋冬不再变换，当花草树木全部凋残，我还是不能和你分散，不能和你分散。你的笑容是我今生最大的眷恋。当我们红尘作伴，活得潇潇洒洒，怎么奔腾共享流逝繁华，对酒当歌唱，轰轰烈烈把我青春年华。让我们红尘作伴，活得潇潇洒洒，策马奔腾共享人世繁华，挥足当歌唱出心中喜悦，轰轰烈烈把我青春年华。За хаан байна. Хаан эзэн залран ирлээ. Лимпэй хатан залран ирлээ. Хаан эзний амрыг ялтгий. Лимпэй хатны амрыг ялтгий. Хана эзэн чинь хаан байна. Хаан эзэн минь гээг унтчихсан л да. Унтаа тгсөө. Унтчихсан гинэ. Яс ярт унтав. Арай дахиад өвдчихсэн хэрэг биш байгаа. Тотгшоо орж үзье. Арагийг айхтар үйцэх хэрэг биш үйцэн? Яага дугу агаан бэ? Саянзэй, тэнэй бэй муу айну? Одоо дотчыг яага дуд улдгүй лээ? Асан айхтар тэчэлч байна. Айду бэй харадгий. Харж болохгүй. Йоу, гэг унтаж болохгүй. Харж болохгүй гэнэ? Яага түнцлэрэ толгоогоо бэдээс юм. Арай өөр хүн чамаа гомдоос юм биш үйц? Урдан гараа тэрээч дээ. Гараа тэрээ, би тушааж байна. Айлы хурдал. Хурдал. Гараа тэр тушааж байна. Гарахгүй. Хантан, нэг басал нөгөө жахан бүгдэн замгаа гарахад хэлтэг шүгдээ. Яс айхтар жичарж байхан, үзгүй ол болгүй юм байна. Ачичийг дудхурд үзүүлий. Боз би үхүүл таарн, боз би үхүүл таарн. Wow.
5 дугаарыг минь. Өөрөө сайн янзыг шуфан жай өргөрөө хөргөж гсэн дээр ха. Илт асуудал үүссэн байвал яарч сандрах юмгүй. Тэмпээ хатнаас тусламж хайгараа. Хэрвээ бүх хэрэг мэдгдсэн байвал бүгдээрээ ам нэгтэй байх хэрэгтэй. Юу л болов гэж дээ? Манай шуфан жай өргөөгөр орой үдшиг ирэх юм байв гэж та нар санаа амар байх дөө. Бичиг санаа зов. Чамайг 5 дахин шавдуулж арай хийч нэг юм гарч ирлээ штэ. Хэрвээ чамайг би торглоогүй ядуусын оролт руу очиод үр цагаас нааш эргэж ирэхгүй байсан шүү. Тэгсэн бол яах вэ? Сайн шүн зүүдэн дээр хүлээж байгаа. Алга барьчихгүй сайн юм. Сайн юм. Чи архан юм бодоод үгүй яраа нэгтэй байх хэрэгтэй шүү. Хэрвээ барьчих юм бол яах вэ? Хэрвээ ордон дарсны хоноо баригдуулж хамаа алга уу? Бид л ордноос гараагүй гэж зүтгэлээд явж байгаа юм шүү дээ. Тавдугаараа хин тэнд очиж шүлэг бичгээ заалгасан гэдэг юм чи. Харин тавдугаараа чи надад шүлэг заахад өгөө. Танад очих гэж хэлчих бол болох юм шүү дээ. Шүлэг гинэ? За. За тийм үдан гэж байна. Хаан ав Ли Байгийн шүлэг зүтгэлээр. Тийм болохоор энийг зааж өгөө. Цэцгэсийн дунд дэвэртэй сарахад тавьчихад Цэцгэсийн дунд дэвэртэй сарахад тавьчихад суухгүй бол худаг өрг. Суухгүй бол худ өрг болохгүй шээ. Цэнгэлийн идэлж хагцаар уун суухдаа гэсэн шүү дээ. Үй, наад чинь амархан юм шүү дээ. Бас цайсыг өрж сарахад ууж болно ч дээ. Одоо шүлэгч ажиллаж амжихгүй. Та нар торгон цэргүүд баригдтаар биднийг аргалахад амархан. Та нар аг гиг хоёр болтлоор хааны хамгийн хайртай дотны хүмүүс төв гудахыг хэн бодох вүлээ дээ. Тийм болохоор ордны доктор жаахан зугаацаа явсан гэж хэл. Алтай бит хоёр ч гэсэн ордонд орж байдлыг харсан гэж угаад элдв юм болсон байвал импе хатан дээр очиж тусламж хай. Тэр нь оновчтой байх. Арханы толгой цирк юм байна шүү. Саян зи. Чи бол нэг хүний доор нийт олны доор байгаа гиг гэдгээ бодож явах хэрэгтэй. Харин ордонд орж чадхаа байсан байвал бид манай өргөнд очиж их хэргийг хэлэлцээ. Бид та нарыг ордонд оруулж өгөөд буцхуулна. Чи ордонд байхдаа томоотой байх их чигрээ. Хаанд үйлчлэх бартай байхаас хэцүү гэж тавдугаараад хэлж ясныг санаж байгаа. Хаан эзэн чамд хичнээн хайртай сайн байлаа ч гэсэн тэр чинь хаан хүн шүү дээ. Би мэдж байна. Харин би дараагийн удаа ордноос гарч ирэхдээ Люсин Люхан хоёртаа уулзна гэсэн гээд дамжуулж хараа заяа. Ойлголоо. Харин чи дараа дахин би гиг биш ээ гэсэн үгийг битгий хэлээрэй заяа. Хизээч хэлж болохгүй шүү. Одоо салцгаа да. Саян зэ. Чи хөтчийн судал дээр суухд уу? Архан алтай зивэ. Та урагч гэсэн бууцгаа. Харин морь тэрэггүй яаж буцах вүлээ дээ. Ийм сайхан сартаа шин бид гурав алхаад харчихнаа. Би буцгаа байлаа. Та гуравтаа сарны сарвал алхмаар санагдаж байна. Битгий хүмүүлээд л да. Хэрвээ бид чамайг дагуулж гараад алдчихсан байвал баларлаа гэсэн үг шүү дээ. За тий хурдан байр эзэлцгээе. Хурдан. Би хит хоногоос чамдэр очноо. Би чи надад уурлаарай. Мэдэж байна да, мэдэж байна. Хурд явцгаа. Мэдээ тэ явт юм шүү. Баяртай. Тавдугаараа гэргээд ирв үү? Тавдугаараа гин амрыг альцгий. Олцгоо. Намайг хурдан оруул. Итээ. За. Ашгүй яваад орчихлоо. Баяр хүргэе. Дараа ингэж болохгүй шүү. Мэдж байна уу? Яг л болдоо. Ванжуугийн амтчаад 2-3 хоноод л гарч ирнэ гэдэг байвал 5 дугаарыг яаж чадахгүй байлгүй. Тэр чинь тэрэн сайн болсон юм шиг байна лээ. Ямар сайхан сартай шүнвээ.
чиний сэтгэл онгоов уу? Онголоо. Тэр нь их яасан бол? Онголсон болов уу гэж бодож байна. Одоо тэгвэл сэтгэлч чинь зовж шаналх юм үгүй болсон юм шүү дээ. Арайч үгүй дээ. Та нар хөөй! Битгий сартаа хайсан жарах гэдэг горой. Би гэж хүн байшгүй. Би өдөр чинь 5 дугаараа гсаа янзын хоёрын бараа болгоч болцоход орой үзэж та хоёрын дагуул бол чадахгүй шүү. Чадахгүй шүү. Тадгаарайга, өөрт чинь их баярлаа. Би өнөө шинийг насан туршдаа мартах байхаа. Өөрөө чинь ажлаад инэрлэгийг бас яах март хүлээ дээ. Санжил яб бол болох нь тэр дээ. За, зингээд буцдаа. Би өөрөө чинь оруулж өгөөд буцнаа. Би өөрөө чинь оруулаад өгөн. Тэгэл дээ. Шао дэнз сай зүйэцнэр үхсэн юм шиг л унтаад өгсөн байх. Босох өндөр шүү, мэдээд байгаарай. Миний сэтгэл хөдлөд найр хүрэх янзгууд бол дотгошоо орж айх цаг уцаа илдэ тийх үү? Эсвэл сиад энэ зэдраар дээвэр сарахад халаагаад ер нь тэмдэглэвэл яасан бэ? Тийх үү? Тэг илдэ. Эртний хүмүүс зул барь шинээр зугаацдаг байхад бид чичгсийн дунд сарахад зогсож яахан болохгүй болох юм. Яг үнэн шүү, бас миний вэ цайсын нарыг үрий. Дээр нь бас сиад энэ сиад жүүс нарч байгаа. Тэг явъя. За. Юнчи. Чао янз, та нар эргээд ирэв үү? Эвэр сарахад халаалгаад бүгдээрээ хамт ууцгаавал ямар вэ? Хаан аав, Димпи хатан минь! Чао янз, чи хаашаган очоод ирэв? Хаан аава, хуан жүгэг... Юнцэ! Чамаас асуугаагүй байхад битгий амна! Чао янз, хурдан хэл. Бид нар хаашаж явгүй л дээ. Хааны цэцэрлэгээр жаахан зугаацсан. Маргааш чи багш хүлэг зохиолгож шалгана гэсэн юм л да. Тэгээд... Юу? Шүлэг зохиохыг заалгасан хэрэггүй. Тэгээд ямар шүлэг зохиолгов доо? Юу, 5 дугаар агаар ганцхан мага шүлэг. Тэгвэл тэрнийгээ унш. Уншаад үг. Хан ава. Юнцэ, чамаг дуугүй бай гэсэн байхаа? Та нар чи багш шиг дөнгөдөг шигээ битгий аялах гэдэг бай. Нийт... А тийм архиух тухай шүлэг байсан юм л да? Оо нэрэ тийм. Дээрх саранг найрын зочноор өрн. Дээрх саранг найрын зочноор өрчгаад яасан юм бтэ? Дээрх саранг найрын зочноор ураад... Юу гэнэ? Хэл! Би юу ч гэсэн хаан авийн өөрийг хүргэсэн болохоор өөр яалтай үлээд шүлэг зохиосон зохиогоогүй ер нь ямар ялгаа авах хүлээ? Тийм болохоор дахин бандтуулах байлгүй дээ. Хаан аваа, та намайг... Та намайг задуул зод. Би харин 5 дугаар агийг шахамдуулсан юм шүү. Харин та намайг энэ удаа өөр газар цодороо. Миний хуучин шарах сайн идгээгүй байгаал да. За, би бэлэн болсон тул хаан аав та намайг задаж болгоно уу? Би задуулахад бэлэн. Чи ванц дуулна гэж мэдсээр байж, яахаараа тэрнээс айдгүй лээ? Зодоо цургаа засардаггүй хүн гэж байх юм аа? Чиний наад мөгүй занд би яавал дээрв? Би чамайг аяар зодох болно оо? Харин чи ийм ховц өмсчхөөд? Мэнг юг орон дээрээ хэвтүүлчгээд, тэгээд... Аашаган явсан хэргүү? Хурдан хэл. Ааша явсан б? Чин намай ховсан бэ? Энд чамаг хавлааг байв? Харин би чамад санаа заваад ирсэн чинь өрөө дүүрэн хүмүүс бүгдээрээ дагжин чичрээд байсан юм. Хор чинь бүр чихрэн дугуурхаар байхаар нь би чамайг хүнд өвчин тусчээ гэж бодоод хүнжлийн чинь сөхөөд үзтэл мен юу ээ? Орон дээрээс чинь унаад ирдэг байгаа. Энэ боолууд бүр даварчгүй цайд байна. Эхлээд чамайг банд дуусны дараа тетэнтэй ярих болно. Дараа нь тетнийг гал зүүх рүү явуулж ажил хийлгэн. Хаан аваа, би гинэ мэдчихвэн. Та намайг яаж шийтгвэл дураараа бол. Харин эдэнд битгий л яалц юм хүлээлгээчтэй. Та надад энэ дөрвийн хэшиг болгон өгснөөсөө хойш эдгэр надад өөчлө харж хандаж байх болсон юм. Намайг задуусны төлөө эд хичнээн зов чанахыг та мэдж байгаа биз дээ? Бид нар бүгд нэг гэрийн хэшиг ижилтэн тассан юм. Гэгмин,
Болос хүн гэдэг бол болол байт юм шүү дээ. Би ойлгож байна. Хаан аавын үр хасын нас болохоор болоодтай нөхөрлөж болохгүй гэсэн. Гэхдээ хаан аав минь би ордонд орж ирэхээс өмнө хааны үр хасын навч биш байсан шүү дээ. Хичнээн их зовлон амссан гэж бодно вэ? Би ч нарга хураад хаанц нөхөрлөж харбар ажил хийж авсан юм шүү дээ. Өөрөөр хэлбэл би ч гэсэн боол явсан удаатай. Хэрвээ таарлцсан эзэд нь харигс ширүүн хүмүүс байсан бол би өнөөдөр яахан хаан автагаа очих вэ? Чи яхара гуанцанд хар бор хийж байсан тухайга над ярьж байгаагүй лээ. Хэзээ болсон хэрэг үү? Бид хэл. Жинанаас Бээжин ирэх зам зуур басан хэрэгэлдэ. Хаан автаа асуугаагүй болохоор би ярьдгүй байсан юм уу? Хаан аваа хийвэл бүү ай. Айвал бүү хийгсэн үг гэдэг баха. Өнөө шин би эднийг туслаач я гэж гуйсан юм. Тийм болохоор та эднийг уучлан нэгүүлсэч. Би тэндээ сүгдэн мөргөд их үү. Чи тэгвэл өнөө шин ааша явснаа хэлээд. Фу найт нэгэр татсан юм аа. Чи тэгвэл өнөө шин ааша явснаа хэлээд. Фу найт нэг их тац юм аа. Би ордон хаан автанаас намайг гадагшаа гаргаач гэж зөндөө гойчвэлсэн шүү дээ. Би хааны ордонд амтлалтай дээдээ гэдэж цуцны саныг өмсөж байдаг. Гэхдээ энэ бүхэн чинь шарын цуугаас өөрцгүй байх юм шүү дээ. Хичнээн их уйтгартай байдаг гэж та санана. Төрөөч удаа би гадагшаа гарахаар хаан хэрмийн хүртэл давж байсан удаатай шүү дээ. Тийм болохоор 5 дугаараа галтай хоёроос намайг аваад гарахыг гуйсан хэрэгэлдэ. Би өөр газар очиогүй ердөө л Алтайгийн гэрт нь очих хэрэг. Та надад итгээрэй, би хутлаа яриаггүй шүү. Та нар зөвхөн фу овогтын датсан гэдэг чинь үнэн юм биз дээ? Тийм ээ. Бид нэр Алтайгийн гэрт очиж жаахан байж угаад л эргээд ирж байгаа мэн энэ. Та нар тэгээд ийм их арга сам хэрэглэн ордноос гараад өөр хаашаач биш агцгүй Фүрүнгийн гэрт очиход л ирсэн хэрэг үү? Хан ава. Тэрнийг дагуулсан өөр хаач очиогүй. Үнсэ. Чи хүний ах хүн байж дүүдээ үлгэргүй байвал яагаад ингэж болно гэж чамайг айг болохоор чи дураар нь тавина гэж мэдхий бод. Сайн үнсэ дэгээс ойлгохгүй байхад чи харин мэдэх ёстой биш үү? Би хэмээ мэдэд зэмээ хүлээхэд бэлэн байна. Хаан аваа, би өөрөө хийсэн нүглийн үрий та намайг шийтгэлдэ. Хаан аваа, сайн үнсэгийн би сул дараа болохоор яахан дахин шийтгэж болох вэ? Би тэрний ах нь болохоор дуртайя өмнөөс нь шийтгэл хүлээе. Өнөөдөр дэндүү орой болсон болохоор та хоёрыг уучлаа. Тэгвэл аюула явцгаая та. Мэдлээ. Та хоёр ч гэсэн тарцгаа. Ариг дарсыг уухгүй байсан нь дээр. Маргааш өглөөний бараалхлын дараа та хоёр миний номын өргөнд яваад оч. Би та нартай сайн тооцоодох болно. Мэдлээ. Би таныг ордонд чинь хүргэж өгье. Гэгмэн, бүхдээдс минь, та биднийг өршөөж хайрл. Хаан эзэн хизээч, шуфан жай өргөнд залран ирж мэдэх тул та битгий дахин өөр арга сам хийж байгаарай та. Бид нар үнэхээр дэвчихгүй нь. Үнэхээр дэвчихгүй нь. Хаан эзэнтэнд баригдсан гинэ. Одоо цаг бага байна. Хаан аав өглөөний бараалхлын дараа бидний номын өргөндөө аваач чүүн гэсэн. Тийм болохоор та хоёр бидний юу гэж хэлхийг бодоод тал. Би дам хилээ нэгтгсэн байвал дээр. Тэгэхгүй бол юунд ч орж болохгүй болчиход байна. Заагаа төгөлдөө алив. Гагцгүй сайн үнэл яаж холиохыг хэмээд хүлээ. Бидний гаргаж ирсэн бааргүй сайхан аргыг тэр ёстой баллаж өгөх юм. Тэр яхаараа манай гэр ихнийг нэрэг толгойд орхитгв үлээ.
Би өстө ойлгохоо байчлаа. Аав ээж хоёрт хурдан очиж дуулгахгүй бол болохгүй нь шүү дээ. Тавдугаарыг чи ч гэсэн Лимпэй гаднад хэлэх хэрэгтэй. Тавдугаарыг одоо хурдан очиж Лимпэй гаднад хэл. Сайн зэ нэгэнд манайхныг хэлчихсэн болохоор Лимпэй гадна ч гэсэн маш их гайхаж байж таарна. Тийм болохоор би нэгэн зоригтой саналыг дэвшүүлмээр байна. Чи очиод хатан ихэд Хуанжиг ихэд сайн болсон гэж хэл. Ялагна. Гэг шин дөлөөр ордноос гарахт нь та хоёр туссан гэж байгаа. Тэр өөр хаанч биш. Зөвхөн манайд атсан болохоор тэрнийг татах нэг нь томоохон хүч байж таарна. Тэгэхээр зэвэгийн тухай хэлж байснаас та хоёр хоорондоо сайн болсон гэж хэлчихсэн дээр. Тэгж байж л. Болохгүй. Би эсэргүүцэж байна. Би өөрөө дуртай байхад чи яхаараа эсэргүүцдэг үлээ. Юу сайн байгаа юм? Саянц одоо бүүн нэг л гүмдэр унцгаад байна. Гэтэл та хоёр дээр нь бас ужид цэнгэл хөөсөн гэдэг ял нэмүүлэх гэв ба. Нэмэгтэй хүүхдийн нэр хичнээн эрхэн байдал та хоёр тэрнийг баллаж өрөх гэв. Тэгвэл асуудлыг энгийн хэлбэрүүлэх зүйтэй. Саянц одоо тэр л тохирхуулна. Ямар энгийн шилдэг вэ? Саянц шиндлөөр гардаг нь шүнийн захаар зугаацсан явъя гэсэн болог. Тавдугаараг алтай хоёр тохиромжгүй гэж үзээд тэрнийг манай гэрт аваадсан байж болно. Ээжид Саянзы таалагдаад ярьж хөөрсөөр байтал нэг мэдсэн шүндэл болоод тэрнийг эргүүлэн хүргэж өгс. Тэгээд дараад нь хүргэж ирсэн байж болох шүү дээ. Энэ бол маш энгийн арга. Өчигдөр шүн бараг л иймэрхүү юм ярихад хаан ав сайн идэхгүй байлээ. Хаантан сิจгэлж байлаач гэсэн ямар нэгэн сิจүү бариад аваагүй л биднийг явал гэж. Тэгээд ч Лимпэй хатан манай нагац болохоор ордноос гараад садан төрлөндөө очиж яагаад болохгүй байна лээ. Одоо байдал ямраарч ирглээ гэсэн Саянзы зэвэгийн тухай ярьж болохгүй гэдгийг л хамгийн хатуу сануулах хэрэгтэй байна. Нэр тийш үү? Хэрвээ зэвэгийн тухай хамаалдчих юм бол хан хурмас эрлэг номон хаан хоёр байлаа ч гэсэн тэрний амийг аварч чадхаасаа өнгөрнө гэсэн үг шүү дээ. Манайхан ч гэсэн хуурамч гигийг хаазалаад жинхэнэ гигийг хадгалж байсан гэдэгт нь мэдгэчих юм бол шар мөрний усаар угаагаад жарлахгүй гим нүгэл үйлцсэн болж таар. Дээр нь шүн дөлөөр сүлбэлдэж уулзаж байсан гэдг нь илэрх юм бол. За зэрнэ. Тэгээд одоо яах юм бэ? Сайн анзад энэ тухай яаж дуулах вэ? Цаадах чинь нэг л сэтгэл хөдлөх юм бол яаж ч мэдэхгүй байгаа юм. Би ядаж одоо шүүфан жаа өргөрөө очих болохгүй байдаг. Тавдугаарааг минь. Сайн шүн зэн. Сэнзи. Та гурвлаг нэг сайхан арга бодож олоо байлгүй. Одоохон дэр ураа харга надад хилэтгэл дээ. Надад тэр чинь хэрэгтэй байна хурд. Чи наашаага гараад ирдэг мөн бүдүүн зүрхтэй хүн ээ. Араас чинь хүн дагаагүй үсттэй. Би маш их болгоомжтой явсан болохоор хүн дагаагүй дээ. Харин хаан ав юу гэж хэлхийг заагаад байл. Хурд. За илүү. Бүгдээрээ нааш. Хатан их залран ирлээ. Чесэн, хурдлаа. Баларч. Хатан их тавтай морилох дүн. Юнци би хатан ихийн амрыг альтгаж байна. Сайд фу архан фу алтай бивэр хатан ихийн амрыг альтгаж байна. Ийм эрт та гуру хичээлээ хийж байгаа хэрэг үү? Эсвэл улсын их хэргийг хилэлцэж байна уу? Бид гурав хотон газрын хэргийг хилэлцэж байсан юм л да. Тийм би. Тавдугаарайг улсын их хэрэгт санаагаа чилээдэг болоо шүү дээ. Архан алтан хоёр ч гэсэн үүр цүрээр нааша хурч ирээд хотын газрын хэргийг хилэлцэж байдгүй шүү. Энэ бол манай манж дайчин улс бол зол буйны илрэл. Яйлто өвдчихэж штэ яйлто. Хотын гих минь Төрд тэрсэлж байна. Хэрийн дагуур тэрслэх хулгай байсан байна. Аль хүн байна уу? Тэрслэх хулгай хаана байна?
Андар энэ өрөөнд хэн байгааг харахгүй байна уу? Яхаараа нэг юм мөөмөгийн тушаалаар агийн өгөргөнд аимшиггүй халддаг үлээ. Энэ миний номын өргөө болохоор тушаалгүйгээр хэн ч орж иж болохгүй. Яасан нохой зэрэгтэй усав та нар? Боолууд бид үхэл таарна. Би тэр ширээнд орох үчүүхэн хулгайг бариад аваа гэж тушаалж байна шүү. Тушаалыг эсэргүүцэх юм бол төрд тэрсэлсэн хэрэг болно шүү. За. Болцгоо. Ширээнд дагар хуан жүгийг байгаам. Хуан жүгийг барьмаар байгаа бол эхлээд намайг өр. Талдгуурайгаа. Би хийсэн хэрэгээ өөрөө хүлээнэ. Алуу лал, ам байна. Толгойг минь ав. Анар чи юу болоод байгаа юм бэ? Өчигдөр шин хулгайгаар ордноос гарсан байдаг. Харин өнөөдөр өглөө нууц сурал хийсэн гин. Архан. Чи торгон цэргийн даамал хүн байж яхаараа жаахан хүүхдүүдтэй нэлцгээд бужигнуулж явдаг үлээ. Хурдан хэл. Хурдан хэлээч. Хантан. Өчигдөр хуан жүгийг ордноос гарна гэхээр нь алтай хамаа бүсийн газар аваач зүрхтэлгүй манай гэрт дагуулан утсан байна лээ. Өнөө өглөө бид хоёр өглөө эрт аггийг хоёрыг 9000 иргэн ирсэн эсхийг үзэж шалгахаар нааша ирсэн билээ. Тэгснээс өөр зүйлгүй. Эгэд яасан байна уу? Энэ хоёр маань хаан эзэн танд баригдаж өнөөдөр дахин асууж шалгагдана гэдгийг мэдлээ. Хуан жүгийг ч гэсэн санаан зовоод тайгны дүрээр хувцалсан нааша ирж бидэнтэй яахыг хэлцэх гэж байсан юм. Гэтэл хатан их тэрнийг мэдчихэд бариад авлаа. Болсон явдал хэрэг гэвэл ердөө л энэ. Өөр юмгүй. Би чиний хэлсэн үнэн гэж бодож байна. Хаан эзнээс яахан нууц зэрэглэх үлээ? Саянзэ. Хаан аава. Чи 5 дугаар агент хэрэгхийг хэлэлцэх гэж очисон чинь үнэ юм уу? Тийм ээ. Чи тэгээд намайг яаж аргалъя гэж бодсон хэрэг үү? Хэлээд. Итгэ наад удруугаа хараад бай. Би чиний өөрийн амаар хэлхийг чинь сонсомоор байна. Хаан аава, надад тэр бүдгийг хэлцэж байх ямар зовдол байх хэлээд би дөнгөж орж ирээд байтал араас хатан их ороод ирсэн. Би сандарсандаа ширээн дугуур нүгтдэг тэр намайг ойж мэдээд хуруун дээр гიშгчихсэн хэрэг. Одоо миний хуруу тасрах гэж байгаа мэдээ өгдөж байхад бол юун арга чарга бодох малтай. Би өгөн юуж санаж бодохгүй явж үз хин нэгэн хүн миний араас кизэг дараа хөөж явдгийг одоо л мэдлээ. Тийм болохоор би сэтгэл минь тэр хаяараа өвдөж байна. Одоо арга чарга гэж байдаг бол бас л алдаа мод дүүрэн байх байлгүй. Надад тийм юм бодож байна. Санаа сэтгэл одоохон даалаг байна. Би сэтгэл минь тэр хаяараа өвдөж байна шүү. Хуруу чинь яхаараа хуурах гэдэг үлээ. Айлг надад харуул. Саянзи. Чи бити арах сам эрхийгээд байгаарай. Би чиний ширээн доогор байгааг яахан мэдхүлээ дээ. Санаанд гоо хорон дээр чинь гიშгчихснийг хаан авда ховлох хэрэг байгаа мó? Чи хааны санаа бодлыг самуурулж байгаад өөрийн бүтэлгүй хэргийг хаа цалин өнгөрч болно гэж бодоо юу? Нэрэч хатан их санамсаргүйгээр маш хорноор миний хорон дээр гიშгчихсэн юм л да? Хуруу чинь хөдлөж байна уу? Надад хөдөлгөөд харуулаадах. Йой! Нугархаа байчихсан байна шүү дээ. Нугархаа байчихж. Жаахан байж угаад хуу отчихд үзүүлээрэ. Саянза! Чи гэдгийг хуруугаа шаргацсны улмаас намайг шийтгэлгүй орхино гэж бодох. Бас яасан? Хаан аава, би танд нэгэн зүйлийг хүчинь. Миний төрсөн өдрийн төрөг, гарсан өдрийн гараг хааны ордонд байх учиргүй юм байна л да. Ордонд орж ирсэн цахаас хойш савл хэвэл шарахтаж байсан. Дээр нь бас хүн болгоомжлоо. Надад таагүй хандаж байгааг нь мэдэрсэн. Би үнэхээр их ядарч байна. Ядарч байна гинэ? Чи хааны ордоныг хүмүүдэд хүн болгоныг ядраад байна.
Та нар бүгдээрээ босцгоо. Та нар бүгдэл хааны удам угсааны хүмүүс. Ийм эвтэй найртай байгаа чинь тун сайн хэрэг. Гэхдээ зэрэг зэндаага бодож яахан учиртайхан алхаж гიშгэж байсан чинь дээр байх. Битгий Хуанжуугийг дагаж их цахаа алдаад бай. Ээ хэрвээ шийтгнэ гэвэл ахан дүүсийн ийм найртай сэв суулгаж мэдэх юм байна. Гэхдээ шийтгэхгүй орчих юм бол бас та хэдийг дэндүү эрхлүүлсэн хэрэг болох байлгүй. Хантан. Атмын би өөрөө яахаа мэдэж байна. Та гуру агцах улс байж биеэрээ үлгэрлээгүйн төлөө ямар шийтгэл хүртэх ёстой гэж бодож байна? Хан ава, энэ бүхэн ганцхан би буруу та шүү дээ. Би өчигдөр шинэ ордноос гарья гэд байсан болохоор 5 дугаараа галтай хойш ямар ч буруу байхгүй. Миний дураар загинсан хэрэгээс олчод хүн болгон хилмэгдэж байгааг хараад би үнэхээр харамсаж байна шүү. Хан ава, та намайг хэрэг төвөг тарих холгонд л уучлаасаар ирсэн шүү дээ. Тийм болохоор энэ удаач гэсэн уучлалттайх уу? Би энэс хойш эрдэм намдаа шамдан суралцаж таны бахархал болсон гэг байна гэдгийг танд амлаж байна. Чи үнэхээр намайг шаналгаж байна да. Улсын их хэрэг гэж толгойдоо өснөөс их байхад дээр нь чи дандаа санаа зовоож байх юм. Хантан, хил хязгаарын төлөө санаа зовж байгаа хэрэг үү? Тийм ээ. Сая бараалхал дээр төвдийн туслангаа дахиад л бидний өдөөс босох санаатай байгаагаан сай төшөмлүүдэд айлтгсан байна. Тэд ч мэдсэн байна. Мэрмийн данж гэсэн үргэлжлэх төлөвтэй байна. Хотон газар төвшин биш, зүүн гарчууд дахин төвөг удаад эхэллээ. Хан ава, та өдөржин улсын их хэргийн төлөө сэтгэл жилээд шинэ айлхал бичиг баглах гээд завгүй байдагт хүүчин даанч тусалж чадахгүй юм да. Дээр нь бас амьдрал ахуйн аар цаар хэрэгээр таныхаа ачийг хариулж чадахгүй байгаад үнэхээр ачлалгүй хүү гэдгээ би ухаарч байна. Одоо нэгэнд том болсон болохоор жойхуу жанжиг дагалдан аян данд явж болохсан болов. Улсыг засах гэдэг зөвхөн дан тулаан хийхэд байдаг юм биш шүү дээ. Чи нас бага байгаа болохоор эрдэм номдоо шамдан сур. Улсын хэргийн төлөө санаа зовох цаг чинь болоогүй. Чи багаасаа хичээл сурлагадаа шамдаж бичиг цэргийн эрдэм тэгш боловсрч чадсан болохоор би их ихтгэл найдлага хүлээлгэж байна. Би хаа ав таны сургаалыг ойлголоо. Саянзе, өнөөдөр чиний хэргийг хилцгэн боллоо. Чи ч гэсэн дахин битгий өглөө оройгүй санаа зовж байх түн. Эннээс хойш ордноос гарахтаа битгий наа тайгны хувц өмсөж бай. Лемпе хатан тэлчгээд л хүнээр хамгаалуулан санаа амар гарч явж болно. Хүр үнгийн гэрд очихдоо ч нууж хааж байх ямар ч хэрэгтэй байх үлээ дээ. Садан төрлийн дөл очиж байлгүй яах вэ? Та тэгээд намайг шийтгэхгүй юм уу? Шийтгэхгүй. 5 дугаар агийг ч гэсэн үү? Тийм ээ, шийтгэхгүй. Бүх хүнийг шийтгэхгүй гэж үү? Тийм ээ. Хантан. Тэгэхээр өнөөдрөөс хойш хааны ордонд диг ёс гэж байхаа болсны хэрэг үү? Саянз миний тусгай хайрыг хүлээсэн болохоор угаас хязгаар цээр гэж байхгүй. Хатан чи өрөөс нь үдээ анаад явж байвал санаа амар байж болох вэ шүү? Заа янз миний тусгай хайрыг хүлээсэн болохоор угаас хязгаар цээр гэж байхгүй. Хатан чи өрөөс нь үдээ анаад явж байвал санаа амар байж болох шүү. Хан ава, та болвас хорвогийн хамгийн өөц сэтгэлтэй хүн юм гэж. Та усын их хэргийн төлөө санаа зовхгүй байсан ч болно. Яагад гэвэл ийм сайн хүний ачийг дээд тэнгэр хариулах учиртай шүү дээ. Намаг иргэний дунд амьдарч байхад тэнгэрд итгсэн хааныг байсан цагт амуу будаа хорхойдохгүй гэж ярилддаг байсан шүү. Та бол ард иргэний дунд хамгийн сайн ав мөн. Таныг байсан цагт манай улс улам хүчрэх юм чинь. Би чинь яах дараа хорхоо шавчтай холбогдоод явчихдаг байлээ дээ. Таныг байсан цагт цагаан будаа хүртэл хорхоо идэхгүй гэсэн утгатай юм л да. Тэдний үзэхээр бол та хүн биш, сахиусн тэнгэрлэгс үг. Та бол хүн биш ээ.
сахиусан тэнгэр. Үнэхээр тэгж ярддаг байсан гэж үү? Тийм дээ. Би юу болоо гэж зохох хүлээдэ. Нэрч тийм хаа да. Саян заа. Чи нэрэ мөн элдэгтэй үе юм аа. Ата мэн. Чи Саянзыг миний сэтгэлийг зугаацуулагч гэж хэлж байсан чинь үнэн байна. Саянз бол бас тэнгэрийг харилсан сэтгэл зугаацуулагч мөн өсөө мөн. Би хуруу чамд гişгүүлж хөдөөрөө миний сандлыг мөрөгсөн болохоор додж хийдгүүлсэнгээд тооцчихъя. Харин таандрын тухайд гэвэл маргааш надад хил хязгаарыг хэрхэн засах талаар нэгэн бодрол үчиг өргөн барь. Мэдлээ хаан аваа. Ёсчлон гүцтгий. Хичнээн хайсан гэж бодно. Азар зүгээр өнгөрдөг байш шүү. Сайн чиний хэлсэн тэнгэрт итгэсэн хааныг байхад амуу удаа хорхоо идэхгүй гэдэг чинь зохиосон ба. Миний мөрөнд зүүн дээ харин дараагийн мөрөнд яа дүү гэдэг лээ дээ санахгүй байсан юм уу? Миний сонсоход нэг л хачин санагдаад байсан юм аа. Би үнэхээр санахгүй байна. Зэвээ хүртэл сонсчоод баярлаад байсныг бодоход сайн утгатай байсан байж таараа шүү дээ. Чи зэвээгээ засахгүй юу да? Чи үнэхээр айхтар хүү юм аа. Тим хамаагүй юм бурмаар байгаад хааны сэтгэлийг баясгаж орхидог байх шүү. Үнэхээр гайхалтай. Ийм хурд аюулаас мултардаг байх шүү. Бид цуглараад ярьж байсан үгсээ хэрэглэх хэрэггүй боллоо шүү дээ. Дараа дураараа орноос гарч байх болсон. Тэгэхээр би үнэхээр баярлаж байна шүү. Би үнэхээр их баярлаж байна. Болдгсон мэл одоо. Чи битгий онгроод бай. Хаан аа улсын их хэргийн төлөө сэтгэл хилээж байгаа болохоор л бидний шүүн хэлэлцэлгүй орхилоо. Стим бөгөөс юу боллоо гэж тийм амар хорхох юм. Тэггүй л байсан байхгүй юу? Тэр төвд гурилын дэлгүүр цахангаа гэдэг чинь газрууд яхара хаан болон та нарын санаа тэтгэх заваа тийм. Чи бэрэм хотон зүүн гар зэрэг газрыг хэлэх гээд байгаа юм уу? Тийм ээ. Та нар надад сайн зааж өгөх бол хаан ав надад бас нэг юм бичүүлэх юм байх гээлээ. Энэ талаар ярихад их төвөгтэй. Төвд бэрэм хотон зүүн гар гэдэг чинь манай манж дайчин улсын хил хязгаарын овг аймагуд нөгөө юм. Ерэн л их төвөгтэйгээд ойлгочих заяа. Чиний асуудлыг тэр бүгдтэй харьцуулах юм бол ёстой гүнжид буурцэг мэт өчүүхэн шүү дээ. Бурууч яаж вэ? Өвдөгч нь сандал мөрөгчихсэн юм уу? Өвдөлгүй яах вэ дээ? Гэхдээ би хаан аван дэргэд жаахан янгуучилсан л да. Эстигээг бол яах нь ийм амархан мултрах хүлээ дээ. Зивэ надтай цуг ордонд амьдардаг байсан бол мөн сайхан. Тэр бүх зүйлийг мэддэг шүү дээ. Саянзы айх зүйлгүй 9 мэнд өнгөрсөн болохоор баяр хүргэе. Тэр ямар ч хэцүү бэрх асуудлыг амархан шийдэж дөнгөдөг болохоор би үнэхээр биширч гүйцээд байна. Бидний зааж өгсөн үгийг тэр цээжлэхгүй болохоор бид бүгд сүнсээ залтал айж байсан юм. Гэвч тэр яаж игээд л хаан эзний сэтгэлийг баясгаж орхилоо? Хил хязгаарын төлөө санаа зовж байсан үртэл арилсан гэд боддоо. Үнэхээр гайхалтай хүү юм а тэр. Биширхээс ч өөр арга алга. Үнэхээр гайхалтай. Үнэхээр зүгээр өнгөрсөн гэж үү дээ. Хаан эзэнд баригдсан гэхээр миний хамаг биеийн хүүтэн хөсөх тоо. Аа хаяулгүй болсон. Лимпэй хатан юу гэж байна? Бас ээч чинь юу гэж байна? Лимпэй хатан тун их эрмэлзэж байх шиг байна лээ. Гэхдээ бид үннийг хэлж болохгүй шүү дээ. Ээч жаах уу? Лимпэй хатантай уулзахдаа мэдэн бодол яадал өнгөрсөн байж таараа. Харин Лимпэй хатан өөр ингэсэн бодолтой байна лээ. Ямар бодол вэ? Саян зүргэлж Алтайтай цуг байдаг болохоор тэр хоёрыг учиртай байхаа гэж бодсон байх. Ийм эндүрэл сайн зэт тустаа гэж үү? Юуных нь эндүрэл байх өтгөлээ. Тэр хоёр чинь үргэл цугтаа байгаа дэнэ чанааж байгаа болохоор учиртай ч юм билүү? Тэгвэл 5 дугаарыг яах болж байна? 5 дугаарыг яасан гэж? Тэр чинь сайн янзыг ахна биш үлүү? Гэхдээ төрсэн ахтуус биш үү? Сайн янз чамд ямар нэг юм хэлсэн хэрэг биш үү? Тэгсэн үгүй юу? Сайн янз надад юу ч хэлээгүй л дээ. Бид хоёр ямар тийм юм яхаар уудсан биш үү? Бидний ярианы сэдв жинхэнэ хуурамч гээгээс хэтрэггүй. Саян зү угаас иршүүд хүн болохоор 5 дугаарэд алтай хоёрын аль нь тань илүү дотн агаас. Гэхдээ хин нэгэнд сэтгэл алдарсан юм л бол тэр зүйлтэй ч гэсэн тэмхэл харьцаатай байдаг үсттэй. Чи бас л ядуусын хүрээнд очоо юу аа? Тэсэн. Саян зүгийн өгсөн алт мөнгөийг тетэнд дамжуулсан юм л да.
Бас саян зэлтэ уулзсанда үнэхээр сэтгэл амар байсан болохоор ярьж хөөрсөн. Тэр ядуусын хороолт руу битгий олоо очиж бай. Алт мөнгийг ч гэсэн тэр болгон бүү өгч бай. Айгуул хин нэгний сэтгэгийг төрүүлж мэдхий. Миний санахад Люзин Люхун хоёр ч гэсэн бидний хувьд гай болж мэдхээр болсон. Хэрвээ тэгэх юм бол дараа нь яалтчгүй болно гэсэн үг. Чи Люцингээ санаа зовлоо. Тэр хэдийгээр баахан эргэлзээнд автаад байгаа боловч жинхэнэ сайн эрх хүн шүү дээ. Тэрний хүзүүнээр хутга тавилаач гэсэн тэр бидний нууцыг хэнд ч задлахгүй байж чадхаар хүн шүү. Зүгээр. Би Саянзи та хоёрыг уулзсанаас хойш чамд улмал сайн болсон. Чиний цайлган сэтгэл уучзан тесвэр төвчээр гээд олон сайхан чанарууд чинь намайг өөрчнө бүр агтлан хүлчгээд байна. Би цаг мөчмөрч чамаагаан боддог боллоо. Тийм болохоор хоёулаа хожмын амьдралаа тогтож шийдвэл ямар вэ? Тийм болохоор хоёулаа хожмын амьдралаа тогтож шийдвэл ямар вэ? Намайг таваа. Гэнэ таарч байгаа хүлээтэй. Надад хамаагүй. Тэгвэл надад хамаатай. Гараа тавихаас өмнө миний үгэнд хариулчих л да. Чи надтай насны амьдралаа хамт өнгөрөхийг зөвшөөрч гинэ. Зөвшөөрч гинэ гэж үү? Асин уус тэгширч асар тэнгэр газартаа нэгдсэн цагт сая амраг хүүхээсээ холтно. Аха ноёнтон! Таныг аавч хоёр чинь хайж байна? Би одоохон эргээд ирнэ. Бид яриагаа дуусгаагүй байгаа шүү. Нэг юм мартах гэж байна. Тэнгэр тэтгсэн хааныг байхад амуу удаа өдөрхөн дидэгдэхгүй гэж юу гэсэн үг юм? Тэнгэр тэтгсэн хааныг байхад улсын заяа өөдлөн бадарна гэж юу? Аа тийм үү. Аа вэж хоёр намайг дуудулаа юу? Тийм ээ. Чамтай сайтар ярилцах хэрэгтэй болчихлоо. Ярилцахгүй бол болох юм байлаа. Би ямар буруу хэрэг хийчихв? Чи өөрөө мэдж байгаа. Би юу? Би сайн ойлгохгүй нь. Чи сайживэтэд энэ дүү дасалцаад байгаа юм биш үсттэй. Тийм ээ. Би тэрэнд сайн болсон. Юу нь болохгүй гэж? Яаж болт юм бэ? Гүтэр ямар байр суурьтай. Чи ямар хэрэгм зэрэгтэй вэ гэдгээ бодоод үзээч. Тэр хэдийгээр жилдэг мөн боловч энэ бүхэн үрдийн нууц болон үлдэхэр болж байна. Тийм болохоор зайхад эртэн байрсан энэ дээр. Эрт тийшээ зайгаа барил хий хинт мэн амар шүү дээ. Байр сүргэнэ. Та нар энэс болоод бидний хол хөндөй байг гэх гээд байгаа юм уу? Хэрвээ тэр хаан эзний хүлэн зөвшөөрсөн гэг байвал та хоёрын хандлага эсрэг байх байлгүй. Аматод чи юу ярьж байгаа юм? Манай фоогтийн хаан хатны байр суурь санаарахж явдаг ус биш. Бидний өнөөдрийн байр суурь тэндээ тулчхад байгаа гэж юу? Чи бүр хатчин болгүй ч. Байлч үз. Ив зүгээр ярилцгаа. Архан хүмүүс, та хоёр хоорондоо сэтгэлтэй уулзсан бол бидний хилээ тэлдэ. За яах вэ? Тэгвэл би үнэн хэлье. Зивэ бид хоёр сэтгэлтэй болсон. Зая төргөө холбох дээрээ бид хоёр тулчхад байгаа. Зая төргөө холбох гинэ. Чи яаж холбох гээв? Яаж? Тань байгач тий. Тань бай. Хүн болгон чамайг хааны хүргэн болох хөвтэй хүн гэж үздэг. Тийм болохоор чи гэрлэг хэсгэн шийдэх хэрэггүй хүн. Хүн ойрын ирээдүйд хааны гиг биш юм аа гэхэд ман гүнгийн өхдгийг чамд эхнэр болгон зааж өгөх болно. Гэхдээ тэр хүн яадагч байлаа гэсэн зэвэ биш байх нь ойлгомжтой хэрэг.
Айлгүй чи. Яадаг ч гэсэн тэр зэвэ биш. Бид хүнийг зэрэглэн үүзэдгүй. Зэвэгээ гинхэш болохоор нь ч тэрнийг эсэргүүцэд байгаа юм биш. Гэхдээ тэрний байр суурь дэндүү онцлогтой байна шүү дээ. Хэрвээ тэр эгэл хатын охин байсан бол тэрнийг богтлон аваад татвар юм босгоход босохгүй нь юу байх вэ дээ? Гэвч тэр чинь тийм биш шүү дээ. Хааны үр. Чи тэрний гомдоож зүрхлэн гэж юу? Гэвч тэр... чанд үнэхээр зөвшөөрнө гэж юу дээ? Чи энийг сайн бодооч. Би тэрний гомдоохгүй. Гардаг тэтмийг өмсгэж, солонгон нүмергийг хэдрүүлэн зууч сүүчээр төшүүлдэггүй юм бол би яасан ч тэрнийг татвар юм болгохгүй. Надад тэрнээс өөр ямар ч сайхан хүн байсан хэрэггүй. Эсвэл энэ төсөв орчлосон дорцоны бол батар дууны найруулагч баясаг хадуу оруулсан мөнгөн тулаан алтан ч юм уу. STV телевизийн дуучдын эсвэл 2005 он. Хайбэй